Та тэмээ энэ өндөр зэрэглэлийн онцыг аль болох борлуулах ихтэй болсондоо үлс гэдэг нь бас боломжтой. Өөртөө аваа. Энэ хэрэгжтэй өгч байгаа маш цаахан бэлгээ гэж ойлгож байна. Хамгийн чухал зүйл юу гэхээр аль болох үлс илүү бүтээлч хүмүүс үү зориулсан. Хүн бол амьдралынхаа туршид олон сайхан зүйлийг бодож төлөвлөж явдаг ба. Гэхдээ юм болгондоо хийж байгаа алхаж байгаа үйлдэл болгондоо илүү бүтээлч хандлага юм. Хамгийн чухал зүйл бол энэ нь тэгэхээр дүүрсэн илүү олох хэмжилт төр дүүрсэн юм сахиж байна. Энэ үеийн мэндийн хөргийн Монголын үндэсний Skyl Group-тэй хамтран ажилладаг та бид маш их баяртай байна. Бид бүхний хамтран зохион байгуулж байгаа Samsung Galaxy Alpha Limited Edition гар утсны нээлттэй арга хэмжээд хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа хэлье. Өнөөдрийн арга хэмжээ бол сайхан арга хэмжээ боллоо. Тэгээ өнөөдөр Samsung Galaxy Alpha утсыг худалдаж авлаа. Тэгээ ямар ч хэлсэн бүсүүл хийжээс утсмаа хүн гэдэгт бол итгэлтэй байгаа. Яг юу нь танд илүү таалагдав? Ерөнхийдөө нэгдүгээр загвар дизайны хувьд бол хоёрдугаар технологийн хувьд бол илүү шинэчлэл сайн болсон гэдэгт итгэж байна. Тэгээ ховхон талтай байгаа шүү дээ. Тэгээ нэг нь бас. Тий яг гар утс бол ерөнхийдөө хэрэглээ. Тэгтээ бас нэг limited edition-ийн 300 ширхэг утсан юм гэж болсон байх тай. За, Skyl компани 15 жилийнхээ он баярын одоо ээлжит бэлгүүдэд задласаар байна. За, энэ хүү ээлжит бэлгийн нэг том бэлэг бол одоо үнэхээр одоо энэ зөвхөн Монголын зөвхөн 300 хүн хэрэглэгчид зориулсан одоо Samsung-ийн үнэхээр төв азтай хамгийн анхлан Монгол улсад нээлттэй хийж байгаа Samsung Galaxy Alpha гэдэг энэ limited edition гэсэн 300 утсны нээлттэй үйл ажиллагааг энэ ID дээр өнөөдөр зохион байгууллаа. За, энэ хүү зохион байгуулалтыг
Skytel компани зүгээс Samsung корпорацтай хамтран одоо зохион байгууллаа. Ирсэн зочдод үнэхээр энэ танилцуулж байгаа гар утас үнэхээр таалагдлаа. Ер нь бол одоо миний ойлгож байгаа энэ гар утасны хамгийн гол давуу тал бол үнэхээр дизайны хувьд те Аз одоо дизайн, Европ дизайнтэй одоо өрсөлдөө дэлхий дээр одоо гарч ирж байгаа юм байна гэдэг ойлголтыг авч байгаа. Samsung корпорацийн зүгээс үнэхээр энэ утасны дизайн дээр, энэ утасны хийцэн дээр хамгийн нэмэгдсэн, хамгийн өндөр хийцтэй одоо энэ гайхамшигтай премиум загварын утсыг гаргасан байна. За Samsung корпорац үнэхээр хүчрхэг юм бүтээсэн байна. Аа бүх функцуудын бүх утасныхаа нийцүүдийг сонсохоор үнэхээр дуу алтмаар амар юм байна тий. За тэгээ Skytel компани гэсэн үнэхээр гоё ийм ивент зохио чадлаа. Бүх юм нь амар сэтгэл төрүүлж байна. За ер нь бол өнөөдөр ороо бүх юм маш зангарахтай, маш хүчрхэг юм байна. Яг тэрнэр бол би өөртөө баяртайгаа. Яг манайх өөр 70 гэдэг нэртэй компани байхгүй. Тэгээ би алтан дугаар гэж үг сонсонгуудаа 77-ыг авах хэсэг гэж бодсон. Тэгээд яг би сүүлээсээ 3 дахь төр зогсож ирсэн. Надад 3 удаа ирэх юм байна. 3 дугаар ирэх юм. Би яг дундлынх нь аав. Би өөр айлын дунд төгтөлтэй. Яг дундлынх нь авсан чинь надад 9-17-77-77 гэсэн дугаар таарсан. Тэр 5 доллартай дугаар таарсан. Би тэр дүр их баяртай. Ер нь утсууд нь маш гоё утс байна. Тэгээд би хамгийн гол нь яаж төгөөсэй гэхээр энэ утсыг үнэн сонирхж байгаа, авч байгаа хүмүүсийн сэтгэл ханамжийг байдлаас нь төгөөлхөлтэй. Бүгдээрээ хаанч шавгалтай яг авъя гэсэн юм аа авсан, орсон хүмүүс шиг харагдлаа. А утсны хувьд бол надад бол технологийн шинэ бичлэг бас гэсэн харуулсан. Одоо утасны смарт утасны одоо юу гэдгийг төвшин нэлээд хэдэн шатаар бас ахиулсан юм том бүтээл болсон байх гэж бодож байна. Just Alpha Limited Edition Skytel